Нэгдүгээр хэсэг, хамгийн сайн аав. Ээ, миний хүү, чамайг Люфи гэж нэрлэнэ. За, хүүтэй болчихлоо, одоо яая даа. За, юу байна хөгшөөн? Өө, харин сая хүүтэй болчихоод л байж байна. Чи харин ийм машин аваа юу? Тийм, бензин иднэ гэж байхгүй. Тэр яах вэ хөгшөөн? Хоёулаа явъя, хүүхэд эдэр зүгээр хаядаг байхгүй юу? Айн, хаашаа явах юм, за тэгье. Хоёрдугаар хэсэг, цагаан сахалтын хүсэл. Хөөе цагаан сахалт аа, чиний хүсэл юу юм бэ? Бидэнд хэлээч. Хүүхэд байхасаа л хүсдэг зүйл бий. Дуут бөмбөлгүүд. Гуравдугаар хэсэг, Шанкс ба түүний нөхөд. Одоо яах вэ Ахмад аа, хаашаа явах уу? Фэйри Тейл рүү явна. Айн Марин Форд яах болж байна? Тэнд нэг хүнтэй уулзна. Марин Форд орохоос өмнө Кайдог зогсоох хэрэгтэй. Энд яах гэж ирэв ээ? Шанкс, дахиад л ажил уу? Тийм ээ. Чи энэ удаад Кайдо дээр очоод хэд гурван хундаг тогтоо, түүнийг тэндээс нь явуулж болохгүй шүү. Тэгээд наад гар мараа нуугаарай. Эйстэй уулзах үед чи баг алсан шүү. 反撃はこれからだ。 Чи энд байх ёсгүй биз дээ, энэ чинь зоороогүй мим. Тиймээс л би энд байна.